레슨 중 1인 다당왕 스위티 모션 화이르는 강왕 오르곤 마흔 화이르는 도르왕 기위 Од Дин Академ Реалити Шоу Нефтрүүлэг Монголын шоу бизнесийн ертөнцид шинэ өнгө төрхлөх охтын хамтлагийг төлөх гэж байна. Нефтрүүлгийн шагналын сан бие даасан цомог гаргах. Либидио олон улсын хөгжмийн наадамд оролцох их бүхий 100 сая төгрөгийн продюсингийн гэрээг нефтрүүлгээс түрэн гарсан хамтлаг авах болно. Од Дин Академ Реалити шоу нэвтрүүлгийн бүртгэл эхэллээ.